Тэг, сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ зориулж миний ярих кино бол 2017 онд цацагдж эхэлсэн хөрх мөлжүүртэй сериалын нэрийг нь тайлбар хэсэгт оруулчихъя. Хаанаас үжихийг нь сайн мэдэхгүй болохоор нэрээ бичээд таагаад үзэнэцээ. За, ингээ бүгдрээ тайлбараа эхлүүлцгээе. Цон Хисон 12 жилийн өмнө нас барсан боловч гинт ягаад ч юм бэ сургуулийнхаа дээвэр дээр сэрдэг. Түүнд Деллуна гэхээ зочид буудалд менежер хийж байгаад ирсэн юм шиг санагд. Хэсэг хугацааны дараа манай залуу гинт хичээлтэйгээ санаж анги руугаа яарангуут. Ингээд амсгаадчихсан ангитаа ороод иртэл шоол танихгүй хүүхдүүд сууж байхын тэр. Гайхаа зогсож байтал нэг багш түүний араас орж ирснээ хуучны баг 10 жилийн өмнөх формтой зогсож байгааг нь хараад ихэд гайхдаг. Эргэн тойрны бүх зүйлс нэг л биш байгааг ойлгосон Хисон гадаа гарч ирээд сургуулаа дахин нэг харуул зарлалын самбар дээр 2017 он гэд биччихсэн байна. Манай хүн чинь шууд шоконд орч юу вэ? 2005 он байх ёстой шүү дээ гэсээр өөрийнхөө бүх асуултанд хариулт авахар гэрлүүгээ яран гүдэг. Тэнд түүнийг эмээ дүү нар нь хүлээж байх ёстой байтал хоосон хан угтаж ав. Гэрээсээ гарч ирээд Хисон тэр гэрийн шиний эзэнтэй танилцсан. Өнөөхөр манай залууг үг хэлхийн завдалгүй хулгайж байна гэж бодоод цамцнаас нь зуурч аван гэрээсээ хөөж эхэлдэг. Хөөрхий хүүч сандран үнэн учраа нь тайлбарлах гэж байгаад өнөөхөрт гараараа хөнгөн хүрээ давтал өвгөн нисээд явчихад. Хисон хүн гэмтээсэнтэй санаа зовч уучлалтгүй сандаасан юм эмхэлж байтал нөгөө мө өвгөн харин турбаа барьж гарч ирснэ манай хүнийг зөгчихдөг. Дохон дээр том соривтой Хисон эмлэгт ирсэн байна. Цагдаагийн ажилтанд тэр өөрийн нэр ус төрсөн он сараа хэлнэ. Цагдаа түүнийг сонсоод ихэд гайхаж чи чинь баг 30-той юм байж тэ гэж уулгалт. Эмч Хисон тандаж болгоомжтой цэвэрхэн байхгүй бол шарах чинь өрөвсөн шүү хэмээн анхааруулад явуулдаг. Сэжиг бүхэн иргэнийг дагуулад цагдаа хэсэг дээрээ ирсэн байна. Хисон 87 онд төрсөн гэж байн байн хэлэх боловч цагдаа түүнд итгэхгүй мэдээллийн сангаасаа хайгаад үзвэл яг манай хүнтэй ижилхэн царайтай залуу 2005 онд нас барчихсан гэд тэмдэглээтэй байж байдаг. Үүнийг харсан ахлагч яах учрыг олохгүй дарга руугаа яарангүй. Хисон харин нойлорч нүүр гараан угааж байгаа духан дээрх шархан ул мөргүй алга болсон байгааг олж мэддэг. Тэгээд тэндээс гарч яваад бас нэг цагдаатай таарах бөгөөд өнөөх нь манай залууг харсан даруйдаал гүн шоконд орч газар тунана. Хисон түүнийг харж ирж ийсэн аа багын аз хоо бан байна гэдгийг олж мэдээд эсэн бусын юм асууж байснаа ухаан алччихдаг. Ингээд манай залуу хоо бантай хамт гомн идэж байгаа үйл явдлаар кино маань цааш үргэлжлэв. Олон жилийн дараа багын найзыгаа харсан Хобан нүдэндээ ч итгэхгүй байгаа нь илт мэдэгдэж найзынхаа энтэнд хурч үздэг. Хисон хариуд нь 12 жил уулзаагүй хуучин найз охин болох Ёнины талаар түүнээс асуухад бид баг харьцдаггүй. Мэдэхгүй гээд өнөөх нь мөрөн авчи. Залуу ихэд гайхаж та хоёр чинь их л дотно байсан. Яагаад олон жил таг чиг байсан талаар шалгахад Хобан хариуд нь чи 12 жилийн өмнө хамгийн сүлд юу хийж байснаа дэлгэрэнгүй сандгүй хэмээн асуудаг. Хисон энэ асуултын дараа юу болсон талаар санах гэж ихэд хичээ. Манай залуу өдөр болгоны адилаар дүү нарынхаа өглөөний цаг бэлдээд гэр орноо янзалчгаар найз охин Ёнин тэгэн цуг хичээлдэн явдаг. Тэр өдөр Хисоны төрсөн өдөр байсан бөгөөд Ёнин түүнд орой гой бэлэг өгнө гэж амлав. Ингээд сургууль дээр ирж дүүгийнхээ үдийн цаг манаа залуу өгөхөөр ангид нь ороод иртэл дүүг нь сургуулийн хөлхөнүүд зодчихсан байдаг. Сон Хисон ч үнэхээр их уурлаж шууд л нөгөө хэд дээр очиж толгойлог чигэн цохоод ав. Энэ хүү бол өөр сургуулаа саяхан шилжиж ирсэн бөгөөд Хисоныг сайн зодтолдог гэж дуулаад түүнийх өмнө хэд хэдэн удаа зодтолдох гэж өдөж байсан юмсан ч. Ингэсэн ч гэсэн тэднийх манай хүн тоохгүйсэн болохоор тэд түүний дүүг барьж аваад зодсон болж таар. Үүнийг мэдээд манай залуу нөгөө хулгайныг нэг сайн сургаж өгөх гэж байтал хоо бана тэдний голоор ороод салгачихдаг. Ёнин ч гэсэн түүнд ухаарлын лекц орч чи өмнө нь сургууль дээр зодоо хийгээд хөөгдөг шахсан. Сургуулаа төгсгөд 6 сар үлдчихэд байхад дахиад нэг сануулга авбал чи хөөгдөх нь тодорхой. Тиймээс миний үгэнд ороод хичээлээ сайн хий гэсэн тушаал болгоно. Үүний дараа Хисон ч гэсэн заагснээр энэ асуудал нэг тийшээхэн шийдэгдэв. Ингээд орой болоход манай залуу найз охинтойгоо уулзахаар тэднийг ирлүү залгав. Ёнин харин уцаа авангуудаа шууд би сургууль дээр төрүүчээ мартчихсан юм шиг байна. Чи очоод аваад ирээч гэж гуйв. Сон Хисон ч заа гэж хэлээд дугуйгаа унаад сургууль дээр ирнэ. Гэтэл Ёнины төрөвч тэнд байхгүй байх бөгөөд манай хүү тэндээс гарч яваад коридорт цусандаа хутгалдан хэвтэх нөгөө хүлгааныг олж хардаг. Өнөөхийн амд байгаа гэдгийг мэдсэн Хисон эмч дуудахаар дугуйгаа унаад тэндээс гарна. Ингэж явахдаа хөөрхий хүү хаанаас ч юм бэ гарч ирэх машины дугуйнд овор орчихдог. Энэ бүхний дараа Хисон 12 жилийн өмнө өөрийгөө нас орчихсон юм байна гэдгийг ойлгон яагаад сургуулийн хүүхэдчийг харагдаад байгаагийнхаа учрыг олдог. Тэгээд тэр зүүрэн паникт орж тэрүүгээр нэг орилж гарахад ойр хавийнхын гэрэл чийдэнгүүд асалж унтарч дэлбэрч эхэлнэ. Ингээд маргаашуулхад дүү нарынхаа талаар хоо банаас асуудаг. Тэр тэдэнтэй бас л нэг их холбоогүй амьдарсаар ирсэн бөгөөд баг дүү Юужиных нь ажилдаг газрын хаягийг мэдэж байна. Хэсэг хугацааны дараа тэд өөрсдийн зорьсон газартаа эртэл тэдэнтэй хамт сурж байсан нэг охин тэр
зүүгээр явж тааран манай залуу харсан даруй даа. Чангаар ойрлож ухаан алдаж умдаг. Хобон түүнийг хүн амьтны анхаарал татуулахгүй тулд хувцсыг нь солиж малгай өмсүүлнэ. Ингээд тэд дүүгийнх нь ажлын газар руу орох гэтэл үүдэнд нь өнөөгч нь хин нэгний зодчихсан мөгнөхө зөксөж байдаг. Тэгээд араас нь дагаж орвол маш олон өрөөтэй давхарт ороод ирнэ. Хисон хаанаас үгүй алхаа мэдэхгүй зогсож байтал хэдэн 10 метрийн цаанаас гинт түүний жихэн дүүгийнх нь яриа сонсогдоод эхлэн. Толгой дотор байгаа чимээгэн дагаж явсаар Юнжини байгаа өрөө дөхөж иртэл дээрэмчид Юнжиниг Ёнинөөс мөнгө авчрахгүй яасан юм бэ гэд зодож байдаг. Хаантран ажиллагч One Expert. Та бүхэн бичлэгний дор байрлах линкээр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар гэсэн миний нэрийг промо код хэсэгт хийж бүртгүүлвэл анхны депозитондоо 100% бонус авах боломжтой. Промо кодгүй бүртгүүлэхэд 410 сая төгрөний бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөгч хийсэн түүнийг бонус нь авна гэсэн. За ингээд бүгдээрээ кинод орцгоо. Ингээд манай залуу тэр өрөөнд дайран орж ирэхэд Юнжин төрсөн ахыгаа танилгүй боломж олцсон дээр нь тэндээс гарын цогтаана. Дээрэмчид дүүгийнх нь араас хөөх гэхэд Хисон тэднийг зогсоогоод өөрийн супер хүчээ ашиглан тэднийг аавынх нь оронд сургаж өгдөг. Тэгээд дүүгээ хаашаа явсан талаар асуухад тэдний толгойлогч Ёнины гэрийн хайгийг манай залуу зааж өгнө. Хайртай бүсгүйхээ хайгийг олсон Хисон нэлээд баярлангуй автуусан суугаад тэднийх рүү явдаг. Ингээд явж байтал түн дээр нэгэн учир битүүлэх хүн төгөж ирсэнэ. Чи хэзээ энд ирсэн юм бэ гэж асуух нь тэр. Сон хисон түүний ярьж байгаа зүйлийн нэгийг нь ч ойлгохгүй түүний буун буутал нүдэ бүлтэтэл ширцээр байгаа таардаг. Хүссэн газартаа ирсэн манай залуу дээшээ яран гарч Ёнины хаалхыг тогших боловч тэднийд хүн байхгүй байна. Дээгсэн ч гэсэн хөөрхий залуу дурлалт бүсгүйгээ эргэж иртэл нь хүлээхэр шийддэг. Ингээд нэлээ хідэн цаг өнгөрч орой болоход тэдний гадаа нэг машин ирж зогсон. Хисоно яран буувал нөгөө дээрэмчид манай залуугаас өшөөгөн авахар эргэж ирсэн байж таардаг. Залуу энүүдэд өөрийн супер хүч чадлан хэрэглээлгүй тэдэн зүгээр л зодуулахар шийднэ. Ингээд зодуулж байгаад манай хүн ухаан алдахад нөгөөдүүл нь уудаад яваад. Тэгээд шүн дунд болоход хүчтэй аадар бороорж Ёнинч гэсэн гертэ гэргэж ир. Үсгүй тэдний үүдэнд ухаангүй хөвтөх залууг олон жилийн өмнө насварсан найз залуутай жигтэйхэн адилхан байгааг хараад ихэд гайхаж гертэг оролдог. Тэгээд түүний дур булам царай руу хараад сургуульд байхдаа хисонтой өнгөрүүлсэн сайхан мөчөвдөө өөрийн эрэхгүй дурсан санаа. Гэсэн ч бүсгүй түүнийг хуучин найз залуунд биш гэж өөртөө хэлээд цагдаа руу залах гэж удсан авах тэр мөчөд манай залуу амандаа нэг юм бутнаад эхэлдэг. Ёнин түүний хоолыг сонссон доо зочирдож удсан газарт унгана. Тэгээд түүний сарай руу дахин нэг удаа харахад хөөрхий бүсгүйд хуучин найз залуу нь улам ихээр санагдаж эхэлдэг. Өнгөрсөн хугацаанд бүсгүй өөрийнхөө хисоны хүлд үнэхээр их буруутгаж ирсэн бөгөөд тэр нэг хараал эдсэн өдөр хараал эдсэн төрүүч байгаагүй бол найз залуу нь амьд байх ёстой байсан гэж боддоогүй өдөр хоног байхгүй юмсан ч. Өглөө болоход манай баатар унтсаар л түүний биен дээрх шархнуу тарин маш хурдтайгаар эдгэрч эхэлдэг. Бүсгүй энэ үеэр түүнийг сэрэхгүй тулд багахан чимээ гаргаж байгаа жижигхэн захтал үлдээгээд ажилдаа гавна. Хэсэг хугацааны дараа Хисон ухаан ороо зогсохгүй хөргөчн дээр байгаа Ёнины зургийг хараад тайж байсан хүн дээрээ иржээ хэмээ баярлан инээмсэглдэг. Үүний ардуур Хобон ангийн хэдэн нөхдөд цуглуулчихсан Хисонтой таарсан талаараа ярьсан. Түүнд тэдний хэнийг итгэдэггүй ч манай хүн нотлох баримт болгон сургуулийн формыг нь найзуудтай үзүүлдэг. Үүний дараа Ёнины үнэхээр хайртай залуутайгаа дахин учирсан гэдгийг ойлгож гэрлүүгэн хурдлангүй. Ингээд хаалгаараа яаран орж ирэхэд өнөөхөн байдгаараа инеж гисэн өнгөрсөн хугацаанд чи үнэхээр их өөрчлөгдсөн чөөхөн хэвээрээ байна гэж гисэн зогсож байдаг. Энэ сайхан мөчийг байрны эзэн авга гаднаас түрээсээ нэгсээр орж ирснээр тасалдуулна. Тэр манай бүсгүй 3 сар түрээсээ төлөөгүй байгааг эвтэхнэр сануулад мөнгө олж өгөхгүй бол эндээс зайлаараа гिचгээд инээмсэглэн гарч оддог. Хисоно найз өхнөө санхүүгийн хувьд яагаад ийм хүнд байдалд орчихсон юм бол тоо гэж гайхан бас жаахан сэтгэлээр унаа. Тэгээд толгоогоо сэргээхээр гадаа гарч зайрмыг худалдаж авдаг. Дэлгүүрээс буцаж иржгаад манай залуу хайртай бүсгүйгэн үлд таних нэгэн эсрэг хүстэнтэйгээ ярилцсан зогсож байгааг хараад ихэд хардна. Гэртээ орж ирээд Хисоно Ёни тандаж бидний сүулт уулцсан мөчөөс хойш 12 жил биш харин ганцхан өдөр өнгөрсөн юм шиг надад санагдаж байна гэж хэлээд бодлоос нь гарахгүй байгаа төрөвчний талаар өөрийн мэдлгүй түүнээс асууж орхидог. 12 жил өөрийнхөө найз залуугийнхаа үхэлд буруутгсан Ёнинд энэ асуулт үнэхээр хүнд цохилт болж сэтгэлээр ихэд унан гэрээсээ гараад гүйчихнэ. Манай залууч бүсгүй гэртээ эргэж иртэл нь хүлээхэр шийдэж орой болтол ганцаараа суудаг. Тэгэл хаалга дуугархад Ёнин юм байхтай гээд гараад очтол Юнжин харин үүдэнд нь өрөө нэхэхээр ирчихсэн байна. Тэр ахыгаа харсандаа үнэхээр их цочирдож сүнс харсан юм шиг шатаар хуруудан алга болдог. Тэгсэн ч гэсэн Хисон дүүгээ гүйцэж очоод яагаад дээрэмчдтэй ажиллаж байгаа талаар асуухад өнөөх нь бүр сандарчихсан. Чи бол хүүтэн цус далуурчин.
чамаас болж манай гэр бүл сүрсэн гэж хэлчихэд гүгээд явчихна. Төрсөн дүүгээсээ ийм үг сонссоо хисоны толгоонд дайвалцж нүдэн бүрлцдэг. Тэгээ шууд л хоо бандер очиж 12 жилийн өмнө үнэх хэрэгтэй юу болсон талаар асуув. Өнөөх нь олон жилийн өмнө нөгөө хулиган залууг насварсан талаар яриад хисоныг бүгд л алуурчин гэж бодох болсон талаар хэлдэг. А ёны харин найз залуугийнхаа үхэлд өөрийгөө буруутгаж сургуулийн хүртэл орхиж найз нөхдөөсөө тусгаарлагдах болсон гэв. 3 жилийн өмнө хисоны эмээ насварсан бөгөөд эмгэнийг насвархаас өмнөх бүх эмчилгээний өндөр зардлуудыг ёны хувиасаа гаргаа зөксөхгүй сүүл дэмийнх нь хагалгааны мөнгө дутхад хүртэл дээрэмчтээс өндөр хүүтэй мөнгө зээлж өгсөн байдаг. Тэгээд одоо болтол тэр өрнөөсөө гараагүй байгаа юмсан ч. Бүх үннийг олж мэдсэн хисоно ёны дээр гүсэр хурчирэн өнгөрсөн хугацаанд түүний хийсэн бүх зүйл талархаж байгаахан хэлдэг. Тэгээд өөрийнхөө алуурчин биш гэдгээ нэмчилээд хөөхгүй бүсгүйг түүний өвхөлд өөрийнхөө буруутгах ямар ч шалтгаан байхгүй хэмээн тайвшруул. Энэ бүхнийг сонссон ёны нөлөөсөө барьж дийлэхгүй өөрийн гэрхгүй өөлж эхлэхэд манай залуу түүнийг тайвшруулан тэвэрдэг. Тэд цаг хугацааг үл хайхран өнгөрсөн бүхний ор тасмартан чин сэтгэлээс маш удаан ярилцсан. Babe, babe, Өнөө дараа хисон бүсгүй хог новшиг янзлаж байгаа задгай маягийн дотор хувцнуудыг нь олоход хацрнуулаасан ёны наадагч нь манай найзынхаа гээд булаагаад авчихдаг. Ингээд юм янзалж байгаад манай залуу шилэн хоргонд хадгалсан пивний бөглөг хараад өөрийн эрхгүй нээд алдаж сургуульд байхдаа хичээлээ таслан ёнины ээжийн хахаар өөр хот руу явснаа санддаг. Манай хоёр ёнины ээжийг нээх удаан хайлгүй олж чадсан ч гэсэн муухан амигтээ төрсөн охинтойгоо нөхрийнхөө хажууд таарсандаа бантаж ёнинийг танихгүй царайлан хажуугаар нь хөнгөр. Энэ бүхэн дургүйцэн хисон нөгөө эмэгтэйн машин руу чулуу шидэд зүхтааж байсан юмсан ч. Тэгээд орон манай залуу дэлгүүрээс хэндэж мэддэхгүйгээр пив хулгаалан түгжээг нь хайртай бүсгүй хорон зөөлнөр зүүж өгөөд удахгүй хуйла гэрлэх болно гэж хэлж байсан байдаг. Маргааш өглөө болоход хисон ёны нэг ажилтнаа гаргаж өгч байтал юнжин дахиад л тэдний гадаа байж таран ахыгаа хараад дахиад л зүгтаан. Төвнийг гудамжны болонд явж таарсан хоо бан зогсон ахт нь барьж өгөөд тэнэгтэж энэ төргөө зүгтаахан бол. Наадах чинь сүнс биш. Төрсөн ах чинь мөнгөд яваад. Хисон шууд л дүүдэ хандаж толгоологч дээрээ намайг аваачаа гэж хэлдэг. Дээрэмчид манай залууг харсан даруйда өнгөрсөн удаагийнх шиг нэг сайн болгоод өгөх гэж олдох боловч хисон энэ удаа супер хүчээ ашиглан хөөрхий дээрэмчдийг нааш цааш нь нисгэж тоглоно. Хэсэг хугацааны дараа юнжиник тэдний өрөөнд орж ирэхэд манай баатар дээрэмчдэд хандаж энэ залуу одоо танарт ямар ч өргүй. Одооноос эхлээд тэр эрхчлөөтэй болсон шүү гэж хэлдэг. Нэгөө хоринт заа гэдэг үлдэн. Үүний дараа юнжин дээрэмчдтэй ажиллаж чадахгүй болсондоо сэтгэл дундуур байгаахан ахтаан ойлгуулдаг. Хисон хариуд нь манай гэр бүлд ямар ч алуурчин дээрэмчин байгаагүй. Би хэнийг ч алаагүй. Удахгүй би үүнийг хүн болгонд батлаж харуулах болно гэж ярина. Оройн хообоно найз дээр хамт сурч байсан хүүхдүүдийнхээ утасны дугаарыг бүгдийг нь олсон гэсээр хурцирдэг. Дэгтэл манай залуу юмжинээс ахトゥ нарийнхаа дугаарыг надад өгөөгөтөл өнөөх нь тоохч үгүй би мэдэхгүй гэж хэлэх энэ. Хисон ихэд гайхаж яагаад мэдэхгүй гэж. Төрсөн ахトゥ нарийнхаа утасыг мэдэхгүй байх боломжгүй шүү дээ гэтэл юмжин өөдөөс нь дундах хичүүл ангаахын сургуульд орсон даруйдаа гэр бүлээсээ холбоог нь тасалсан. Том их зүүжийн хичээлээ хийж байгаа нэрийдлэр бид нартай харьцаган байд сургуулаа төгснөхөд сөүл рүү амьдрахаар явчихсан. Хамгийн бага дүүг хинч өөр дөрөө авч амьдрахыг хүсээгүй болохоор асрамжийн газар өгчихсөн. Би нусга бацсан байсан болохоор зүгээр л энэ бүхнийг хажуу талаас нь харахаас өөр сонголт надад байгаагүй. Чиний хүсэд байгаа гэр бүл чинь аль дээр нураад унчихсан гэж хариулдаг. Энэ мэт манай залууд үнэхээр хүн дээр тусаж жихэнд дүнгээр явчих. Өмнө нь нүдний цөцгийн мэт хайрлаж харж хандаж явсан гэр бүлийнх нь танихгүй хүмүүс шиг хоорондоо ярилцсан байсныг сонсох хисон яагаад гэсэн асуултыг өөрөөсөө 100 удаа асууж эхэлдэг. Үүний ард уур ангаахын сургууль төгссөн тэдний дундах хэчүүл эмлег дээр өөрийн ирээдүйн эхнэр хадам ээж хоёртойгоо ярилцаад сууж байна. Тэр өөрийнхөө айлын ганц хүү хэмээн кэм нэг ярьчихсан ах дүүнэр байхгүй гэчихсэн инээмсэглээд байж байтал гаднаас сувлэгч орж ирснээр танаа дунд сургуулийн чинь сайн найз хисон ирчихсэн уулзмаар байна гинэ гэсэн мэдээг дамжуулдаг. 12 жилийн өмнөхөөс огтхонч өөрчлөгдөггүй ахыгаа харсан хэчүүл гайхсандаа амаач хөдөлгөж чадлгүй дэмийл ширтэн суув. Хисон түнд хандаж хойлоо гарч ганц хоёр үг солио гэж хэлэх боловч цэмбгэр цагаан халаттай юмч төрсөн ахыгаа мөнгөтэй хүмүүс хаажуд танихгүй царайлах бэ хариултыг сонгоо. Тэгээд хамгаалагч тань дуудаж энэ солиотой хүнийг хурдхан гаргаад өгөөч хэмээн гуйдаг. Ингэж хэрэгдэж явахдаа сэтгэл дундуур байгаа манай залуу супер хүчээ ашиглаж хар хувцастай залуусыг гарынхаа аясаар хөдөлгөж эхэлнэ. Нэг нэгээр нааш цааш нисэж байгаа Хисон дүү дээрээ очиж дотроо байгаа бүх зүйлийг гарах гэж үтэл хаанаас чимбэ өнөөхөө автобусн таардаг хижээл насны эрх хурж ирээд манай баатарыг зогсоох нь тэр. Хисон шууд л түүнийг нөгөө хамгаалагч чиг холхон авчидах гэж оролдох боловч нөгөө эрхтэй энэ удаад манай хүнээс илүү хүчтэй байж таран дөрвөн хөллүүлээд аваад гардаг.
Jack, энэ түрээд энэ удаагийн кино тайлбар дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк дар subscribe хийгээрэй. За, угаасаа хоёр дахь хэсэг энтер хийх зав одоохондоо дахиж гарахгүй учраас төгсгөлийг зүгээр 1 минутанд багтаагаад summarize хийч. Манай залуу тэгээд энэ хөгшинтөйгөө уулзаад уулзран олно. Энэ үгэн бас л хесон шиг өгсөн мөртлөө дахиад амьсан. Тэгээд өөрийнхөө зорилгыг биелүүлчихэд нөгөө ертөнц рүүгээ буцдаг. Манай залууч гэсэн ер нь бол буцна л да. Гэхдээ кино өглөхөд гарсан алхахын хэргийг илрүүлээд гэр бүлийн эргүүлж нийлүүлээд бүх зүйлэн сансандаа хөргчгээд буцна. Кино эхлэхэд өгдөг хүүг бол ер нь бол цуг явдаг гэсэн хоёр залуугийнх нь нэг нь ноцолтож байгаа. Толго дээрээс нь баримл унгаагаад тороочсон байдаг. Хисон энэ бүхний учрыг нэг нэгээр нь олж хайртай хүмүүстэйгээ 6 сар хамт байжгаад баяртайгаар хайртай бүсгүйгээ хамтлаан тэрж аваад хөнгөн гонигтай тэгтээ хүн болгон жаргалтайгаар энэ кино маань төгсөн. За ингээ үргэлж миний бичлгүүдийг голгүй үзэж зарим мартагдсан мэдрэмжүүдээ хамтаа сэргээдэг та бүхэндээ баярлаа гэж хэлмээр байна. За ингээ дахиад нэг удаа дараа уулзтлаа. Дүр баяртай.